Тэр гүнд чинь л байна. Хамгийн чухал юм байгаа гэдэг байгаа байхгүй юу? Газрын гүнд чинь. Гүнд чинь. Тийм учраас л одоо энэ ялангуяа энэ авгай гэдэг. Тэгээ ер нь бол Тесла гэдэг одоо нэг хүнийг их шүтэж байна шүү дээ. Тэр хүн чинь бол одоо ерөөсөө л тэр газрын гүндээ инх тайван байна, баяр баясгалан байна, идэх хоол байна л гэж хэлсэн шүү дээ. Тэр идэх хоол гэдэг нь тэр үндэс нь одоо уран бүлийн үндэс байна. Тэрийг л одоо хоол болгож дээшээ гар тэр цэцгээр хооллоё. Тэр гүнд л одоо хамгийн их юу байна? Энерги байна гэдэг байгаа байхгүй юу? А тэгвэл тэр энерги чинь бол зөв ашиглах хэрэгтэй байхгүй юу? Зөв ашиглах хэрэгтэй байхгүй юу? А гэтэл манайхан тэрийг зөв ашиглахын оронд одоо ингээ хөнтөөд, бүр одоо аюултай болгоод, тэгээд ерөөсөө өнөөдөр одоо бид нар хамгийн их чухал юмаа ойлгох хэрэгтэй шүү дээ. Одоо энэ ховор элемент уран хоёр бол ерөөсөө л энэ газрын гагнаас нь байхгүй юу? Одоо энэ нэг тэнцвэрийг хадгалж, тэр гүн энэ одоо энэ чинь гурван мандал байгаа шүү. Тэр оюун мандал, шим мандал, био мандал, тий. Энэ гурван мандлын тэнцвэрийг хангадаг, зохицуулдаг элементүүд нь л байхгүй да. Гэтэл энийг орлоод ирэхдээ зэрэг л тэгээд нөгөө тэр оюун мандал чинь тэр шим мандалдаа нөлөөлөөд тэгээ